Өнөөдөр байгааг. Миний list ийг минь За, ийм байдал дээр Mobile Legends баатрыг хэрэглэхэд жоох хэцүү баатруудыг бас би дээш оруулна. За, тийм баатраар Амо easy. F биш. Амо бол миний хувьд бол энэ дээшээ зөөхөд арай хэцүү байна. Аманы цохилт чүмээ чул аймар штэ, guys. 8 tier дээр тэр C рүү орох байхаа. Нэмэх A рүү, C рүү орох байх. Аа, яагаад юм би за, энэ ямар хэцүү хоргоо вэ? Тан би бичлэг хийгээд шүү дээ. За, Кей бол аймар баатар. Та нар мэдэх байх. Кей бол нэг ингээд flicker тэл ард нь үлдээ хийгээл аймар. Би зүгээр би Амны баахгүй Ээдэр гэж ёо Алдуусыг хийж жоох хэцүү юм аа. Алису easy штэ. Алис бол easy гэдэг, guys. Алис гайхалтай, guys. C дээр тавьчихдөө. C. Одоо rework аваад аймар болсон шүү. C нэмэлтээр тавьчих. Алдуус. Эргэлгүй. Би эргэж чаддаггүй. Альфа бол аймар өртөг нь аймар damage тэй. C метр би ингэж тавьж чадахгүй. A метр гарнаа. Энэ чинь бол ийм юм Амоны доор орох уу? S дээр тавьчих. S класс руу орохгүй. Easy, хэрэглэхэд хэцүү баатар биш. Энэ бол аймар хэцүү. Ертөнцтэй яг таарах хэцүү ороо, хэрэглэхэд хэцүү, бараг юм хэцүү ороо. Авах гэж юм хэцүү ороо. Хэрэглэхэд хэцүү. Хэцүү. Ультийг яг онж чадах юм бол Анжело бол яг бол би тоглодоггүй. Тоглож харж байгаагүй. Яг Алакар дээр тоглоно. Гэхдээ C дээр биш. За, C биш юм байна. B plus дээр чи. Алакуу Аргус. Аргус бол аймар одоо шүү дээ. Одоо үлдэн 8. Өмнө нь бол сугал байсан. Одоо аймар болсон шүү дээ, guys. Аргалахад одоо үлдээ дараал мэг хүний цаашаа харуулнаа. S классын S S S S S класс руу орно гэж бодож байна, guys. Тэмцдэг guys. Ийм дэмждэг. Алуус аймар шүү дээ. Бүр аймар шүү дээ. Jungle бүр аймар. Ой ой ой. A plus дээр тавьчих. A нэмэх гэж байгаа шүү, guys. Анжела хэрэглэхгүй, би бол хэрэглэхгүй хүн, яагаад гэвэл би Анжела нэг ч тоглож байгаа, нэг ч тоглож. Алуусаар явах уу, яах уу, нэг хоёр хоёр матч тоглосон. Надад бол аймар э нэмэх даяа альфаг баруун да. За, Аманы энэ дээр Алуусаар дахин хэрэгэл аймар яах юм. Шууд E C зэрэгэл бас хэрэглэхэд хэцүү шүү дээ бас. Хэрэглэхэд бас хэцүү. Яагаад гэвэл энэ чинь ингээд өөрөө skill үүдээ мэдсэн, item уудаа мэдсэн, юу гэдэг тэдрүүдээ мэдсэн л хүн л. Аврора миний хайрт гүнж. Аврора. Аврора. Гэхдээ Аврорагийн сул тал нь бол юу? Сахар энд байгаа тий. Франко энэ хоёр нийлэх аймар наад. Миний хувьд шүү. Миний хувьд шүү, guys.. Та нарын нааш. Альфагийн энэ торно Аргустай энийг бол нэг зодож шít орсон. Гэтэ A плюс руу оруулчих. Энэ A руу оруулчих дөө. Эдгээр энэний дээр орж биш. Яг энэний дээр. Бадангу, вау, бадангу. Хэрэглэх юм бол наац. Үүний янзын баатар. Бадангу, бадангу. Гэтэ бадангийг би A плюс руу оруулах. Эдрэг бодвол амар талтай. Жоохон амь сугдаг юм. Гэтэ дэмэж илүү мөрдөлтөй. Гэтэ эдгээр бүгд фликертэй л гарч магадлал өндөр. Аргус бол шууд үлдэг яг л чам дээр ингээл. Гэтэ Бадус Алакурт хоёрыг баарах магадлал өндөр. Нэг ханаа үзгээл үлдээ хийчихвэл амар. Балмонд ёо, Балмонд, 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 амьдралын Балмонд, Балмонд хэрэглэхэд хэцүү биш. S зэрэг бүр S S S тийм класс байдаг. Guys, ингээд Балмонд. За энэ skip шүү. Тэгтээ арга ус орохгүй. No. No, бараг. Би нүү энэ чи юм болчих шүү дээ. Guys. Би чи би бин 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 байн. Одоо чи би амар болсон гэдэг байгаа шүү дээ. Тийм үсттэй guys. Бадан дарах юм дөө. Бадангийг болох шүү дээ. Брац. Брац. Брац бол яа нулимш. Хүлхснээ нулимнач шүү дээ. Би нулимш шүү дээ. Нулимх ахтайгаа би энийг бол эйд. Бадангийг барж магадгүй нулимсны эргэл гарна. Гэтэ дээр энэний дээр биш. Заач. Аамон гэтэ Аамон энэ дээр. Альфагийн дээр. Чиний дээр. Энэ хэцүү ранкт. Бак хийсэн. Миний 2 3 тоглолт 5 удаа матч дарж ирсэн. Энэ бол яг вэ? Яг уу гайгүй танк. Гэтэ би бараг S рүү очих юм шүү дээ тэ. Би гэтэ би дээр очих. Амар тийм гайгүй хөөрхөн дэмэжтэй би эдрийг яагаад сонгосны харуул заяа. Харуулнаа даа нэт. Mobility Beatrix бас хэцүү баатар. Гэтэ гайгүй шүү. Энийг л яачих юм бэ? Амар тийм шүү. Лайла майлаг бол хаман шүү дээ. Зүгээр зүгээр S тэр рүү оруулна. S гэтэ E рүү орох юм байна уу? Бодод амин суух санагдаж байна. Нэг орчих юм бол сугарчин гэж бодоо юм. Бенедикт Джеймс. Йоо, Бенедикт. Бенедикт. Бенедикт бол бадангийн дор орно гэж бодож байна. Амар дэмэжтэй. Тэгээ би скиллүүд нь харж ирсэн. Гэтэ эдрэг барахгүй хаа. Яхар энэ окей. Окей, энэ доор орё гэж бодож байна. Тийш орно. Би зэрэг орно. Бадан ийм амар сүр хүчтэй шүү дээ. Ийм биш үү. Аалдаас Аалдаас нэг дэмэж гэх юм бол S класс руу оруулчих. Блэк бол аим нэг хөгжчих юм бол амар дэмэж гэж чижээ. Амар сайн танк. Гайгүй танк болчдөг. Аймар мах болчдөг шүү дээ. Та мэддэг байх. За ийш оруулч. Гэхдээ миний хувьд бол Belerick бол шууд A plus руу оруулч дөө. Аймар damage тэй. Броди, Броди. Броди and но сонин гата бачка шүү. За чамайг яг C рүү оруулч. Броди ч аймар баатар үсттэй guys. Ийм OP пизда штэ. Би миний хамгийн S рүү оруулч дөө Бродигоо. Броди ч яг эдрэг барахгүй л дээ. Тэгэхдээ яг амо нэг барахгүй. Амо би бадангээр муухай унтсан уу? Аймар хэцүү рүү. Баруунаа юу? Баруунаа нэг сух ш. Гэхдээ нэг хөгжих юм бол Брано OP damage болчдөг. Гэхдээ би тэр лүү. Хүүшрээс чамаас олж. Карамел карамел баха. Сизилэн карамел. Тийм ээ, тийм ээ, тийм байна. Карамело нэг S plus малас юм. Ченги чинь би бат шүү. П П П. Яг манай чи юу? Тэгээд байгаа. Э? Манай цасан хатны барахгүй, барацыг барахгүй бадан юу. Юм хэцүү. Сесилиан чамаар тоглож байгаа. Сэм ямар skin нийлээд тоглоод та хоёр хэдэн нөхөр шиг тавьж дөө. Тэгээ Сесилиан би тэр болохгүй гэж бодож байна. Сиси бол хурдан хөдөлгөөнтэй аймар хурдан хурдан хурдан. За бас чаа. Миний хурднаас хурдан яг ван ван шиг хурдан. Тэгээ би B plus биш. Mobility сайн болохоор C tier рүү тавьж дөө. Сайн бат шүү дээ. Сайн бат, сайн бат шүү. Нэг аймар хөгжиж аймар бат шүү. Та нар мэдэхгүй л байна да. Архот бол миний хувьд бол аймар S plus шүү. S нэмэх шүү guys. Яагаад бол Ром явж болно, XP ч явж болно. Гэхдээ Ромоор явсан дээр хуу guys. Ромоор наач аймар наад байхгүй би танд харуулна. Гэхдээ Сисийн дээр Аргусыг барахгүй юм байна. Аргус бэлтээ хийчих юм бол энэ бид мэдээ чинь хүмүн дөө гүлэг. Миний хайр партнер Cloud. Би зүгээр S оруулмаар л байна. S plus оруулмаар л байна. Миний хувьд бол Аргусыг барахад бол 90 баг би 50 харж байна. Cloud бол нэг үжиж. За Cyclops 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 M мут болохоор би B тавьчих. M муу. Тэгээд миний цохиулал хүч. Edit. Edit. Edit бол эм эвгүй баатар. Би жоохон эвгүй нэгээр тоглож явах ч. Edit бол миний хувьд бол шууд ATS тавимаар л байна. Гэхдээ би тэгээ сул талд XP ч явж болно, юу явж болно, Roam явж болно. Гэдэг баха тий. Roam. Эдрэг барахгүй бах уу? Бенедиктийг ийш оруулж дөө Бенедикт. Э плюс руу бараг очих юм байна да. Энэ хоёр нь энэ баатар. Энэ бол S зэрэг л орчих юм байна. I class B зэрэг л орчих юм байна. Сэлэн ч бас баруун л орохгүй шүү. Тэр юм бол бас S бас маш чинь. I class бол би нэг 2 3 хүн тоглож байгаа байсан. Хүү Дайро Дайро. Come here, Дайро. Би зүгээр S class дээр 50, Дайрот бол потенциал 8 damage өндөр баатар болохоор би шууд C зэрэглүүд байна. Энэ дээр гарна уу? Бат бараг балмаа. Одоо болъё. Клауд балан дөө. Ийш оролцдоо. Хоёр ийм юмтай штэ. Хэрэглэгдсэн шүү. Наахгүй юу? Дайрот бол амар потенциалтай чоом бац хэрэглэхэд аим хүн миний муурнаас ч хэчгээгүй шээ. Нахгүй яа. S plus руу хэрэглэхэд хэцүү, амар хэцүү. Яг гоё хэрэглэдэг хүнд бол аим гайгүй. Надад бол амар хэцүү. Cheap boy. Cheap би ашигладаггүй. Яг гоо C дээр. S миний андас надад bro. B plus A plus руу тавьчих дөө. Гэхдээ би Бид нар чиний бүр энэ дээр явна. Клинт бол амар хат. Нэг хөтчих юм бол комбо шүү дээ. Комбо. Гэхдээ A руу тавьчих. Бадан брат энэ хоёр энэс дээр юм чи зүгээр байгаа юм байна юм. Манай муу өдөрснө. Миний Sorry. Шэнэ. Би одоо тэгээд пани амар хэцүү. Гэхдээ капл болчих юм бол амар easy mizy. Би хэцүү баатар гэж бодож байна. Би бол А дахиад өгөөрэй. Тийм амар хүн биш. Хэрэглэхэд амар хэцүү. Алгуудаас ч юм. Хэцүү хорвоо юм. Парамис. Парамисээр тоглож байгаагүй байна. Полиренаараа яг хуу тоглож байсан. Э шүү бас. Би тэр татвч. Та нарын хамгийн гоё баатар чинь би хэнийг бодож гин? Франко. Амар зэвүүн баатар шүү дээ. Наадаг баатар. Зүгээр C зэрэг лүү оруул. Нэг хук л олчих юм бол easy peasy гэдэг байхгүй. Та нарт харуулна. Нодигээс хөрөн хэрэг нь авчих юм байна те. Юм шүү. Тэ. Сид л Хөрөн хэрэг аваад Энэний дээр бах. Чингийн дээр бах. Чингийг бол нэг л околчих юм бол зэргүүд нь орж ирэл одоо шүү. Дээр орчих юм уу? Ийш орчих юм уу? Авъя. Бид одоо Маа ямар их tier list вэ? Педри хүлээж юм. Миний хувьд бол шууд A яаж байна? A дээр. Дээш орчих уу? Наан чи миний баалт алгуу. Би бол нөгөөмөр бат хүн. Одоо бол стан станууд шиг. Би Флорын нэг гутаацсан биш шүү дээ. Тэгээс. Би ямар муу. Эс зэрэг л орчих юм уу? Стан болцсон юм. Стан. Spider зарчих нь л easy шүү дээ. Esmeralda. Fighter. Гэхэд зөв аймар дээ. Би бол энэ үр тоглодог хүн. Зүгээр би зүгээр шүд нагаал оруулчихна. Яг уу хачуу. Хөө зайлаа чи гэтэр гэсэн мэтэр гэсэн. S plus миний дээр Cloud-ын дээр. Гэхдээ та нарыг аймар дэмжтэй. Одоо тамууз гараад дараална. Энэ сан гарч өөр манай сав маа. Их Батараа шүү. Гато. Гато бол аймар танк. XP ч явж болно. A tier. Одоо тэсэн Bittrex хийсэн. Bittrex band хийсэн. Тэжи. Тэг Бенетэ тэмээ. Би жоохон ланкын өөрчлөлт. Чим ийш доороо доороо. Үгүй. Энэ чи энэ дээрээ. Э гата чиний яг доор. Хитрэн бол яг хоо энэ Бродийн доор. Миний дээрхэн хөө дээрхэн гэдэг юм шүү зам минь. Франкагийн дээр. Яа, гэлв. Глүк би чинь аа глүүгээр тоглож байгаа юм байна. Харж байгаа гор дуу над хамгийн хэцүү баатар. Хэцүү. Тоглох хэцүү байдаг. Хэрэглэхэд яг гайгүй гайгүй. S тэр Энийг хайр цэгнүүдийг заргаад муухай царай. Элийн царай үлч. Бид нар арилаа царай. Энэ сайзан нохоноос царайлдаг. Царай муутай ш. Плерго. Нэг аяна ачуур авсан хаана тавьсан. Grand S Plus тавина. Хэрэглэхэд хэцүү баатар биш шүү guys. Хаана оруулмаар юм? Яг хэний Cloud-ын дээр оруулах юм шүү. Тэ Esmeralda-ийн дээр. Хоёрыг барахгүй шүү. Тэн дээрээс нэг шин цагаан байсан хайч. Рокер Рок. Рокер хэн тоглох юм? Гүнэвэр ихч. Үүнээр тоглодог хүнд бол аймар потенциалтай шүү дээ. Би тэгэхдээ бараг тоглолт өмдөө нахгүй. Гэхдээ би нэг 2 3 матч дарцсан байдаг байх. S plus руу тавьж. Дөө. Бамбу хаана энэ юм уу? Нэг шар нэгтэй энэ мó. Аваад явъя. Арлотын дээр орно. Үшээ. Тэр доор. Аа. Дэлбэгэн дээр орчих байх. Тийм ээ. Аа би бол хүмүүсийг сонсоход аа цохилт амждаг. Миний бол хамгийн дуртай. Би хаана байгаа ч нэг 20 кил хийцэн байдаг байх. Savage хийжсэн шүү хаана байгаа. Хаана би бол энд дарах юм байна. Бродыг барахгүй. Барах юм шиг байна. Надлаа сая. Тэгээ энэ дээр байгаа баатруудыг барахгүй юм шиг. Санагдсан. Тэр энэ Дайрод Грэнжер Мэрэнжер бол барахгүй шүү дээ. Урнаа өөрөө зовоож ин юм уу? Орон дотор ороод байгаа юм шүү дээ. Тэр биш. Орон дотор ороод залгаалаа шүү дээ. Олно. Өөрөө залгаалсан. Минь хаанз өмнө нь бол амар суудаг байсан. Сүнсийн зодгүй байсан. Хаанз маанз бол амар болцсон шүү дээ. Зүгээр S plus. Оруулч дөө. Оролц оролц. Энэ Blaster ямар их баатар байна. Эсмеральдаг доош оруулчих. Тийм ямар ч баатар биш л дээ. Алаатын дээр л Бас. Шуунуудаа. Нэг нэг Эдоро одоо спам спам чи яах гэдэг юм бэ? Нуур зүгээр болгоорой. Хүүхэн царайтай. Тэгэхдээ аим муу. Яа хэзээ дуусна. Харли юу? What the fuck? Харли миний хувьд бол биш. Амар амар. Эйт эйт гэжгүй. Тэгэл та танк. Аа S S P S. Холоосоор би тоглодог. Тоглож үзээгүй. Тэ S plus. Тэгэхдээ би ээжээ тормоор амар танк санагдаж. Яг танк. Рити луу S шүү S S S plus нэхгүй. Гэтэ S дотроо бол асуудалтай. Энд оруулчих уу? Тэр яаж орох вэ? Бүүс я миний main water main water ийм эвгүй water утгаа шитэл мэ пиздануудаа алаа ичи шүү би бол чиний наа хоолойг чи гогтлон окей. Тэгэл ороод би зүгээр бодоол видео. Тэгэхдээ альфа мальфыг бол гүцэхгүй хаа. Анз манз бол гүцэхгүй бах. Энэ юм сухтай дэмж илүү гэж. Альфа бол ингээд үнслээд биш биш оруулж. Чингийг энэ доош оруулчих. Квадратын энд юм. Кша. Кша. Экша. Шар тоглодог байсан би. Тэгээд одоо больсон. Алтан Баатараас залхдаг болсон гэж так. Э тэрний энд нэмэх. Яриад бол хэцүү. Аймар хэцүү баатар шүү. Миний хувьд бол скиллүүд нь ойлгохгүй маа. Хамгийн амар. Нэг тоглох юм бол нэг аймар тэнцэл авчих юм бол алддаг баатар шүү дээ. Тоглох хэцүү баатар. Скиллүүд нь ойлгохгүй. Джонсон сайн мөргөдөн хүнд бол аймар гайгаа би бол мөргөж харж болоод жолооны гэж байгаа шүү дээ. Э э э би л болж. Хаябуса. Хаябусагаар бол яг одоо би дээр тавьчих. Жой миний майн ватер. Чи баа. Мин ватер шүү guys. Мин ватер. Би хөгжимд дуртай аймар дүн дүн амьдралын хог мэн чи кохин кохин кохин. Гэтэ jungler бол илүү. Энэ нь шатан зунц авах юм байна. Тийм балаа хоёр аав ээжтэй хүн. Аав ээж. Тэгдэг гэж ямар ч зур вэ? S plus. Johnny гэж биш болчдоо. Энэ явсан. Жулиан. Энэ миний хувьд бол Жулиан бол миний хувьд бол VIP тоглодог бол тоглож байгаагүй. Тагнуугаар тоглодог. Гэхдээ тэгээ скиллээтэй ч юм. Кагуре. Хейтер. Е. Кагуре хэцүү. Кайли хэцүү шүү. Өмнө хэлэг Кайли хамгийн хэцүү болсон гэдэг юм байна. Бааны хэцүү юм байна. Кайли бол Кайли Жокер. Би Жокер дуртай шүү. Комбо хийж тоглох. Нэмэх эй guys guys guys. Карин S шүү дээ. S plus. Энэ дээр жоох бааш юм. Шава. Би нөгөө бусдаа яачлаа. Нөгөө баастай хүртэл. Час. Карины нэг хөгжиж юм байна. Jungle байсан. Юу ч болоод ойлгохгүй. Майгууг Маркс ми тэгсний би тэр тавьж байгаа шиг. Тэрийг ийш оруулчих юм. Ямар их хотор. Яа. Ямар их хотор. Бодчихлаа. Тэгээс энэ бичлэг зүгээр 33 мянган бичлэг болчихдог шүү. Элито. Элитос зэрэг. Кобра бол нэг потенциалын нэмэгдчих юм л аймар шүү. Би тэвч. Кимигээр өөр өөр бат. Шүү. Гол лейнер гэдэг. Пьеро болчлоо. Ланс, Ланс, Ланс. Ланс чинь бол нэг easy шүү дээ. Тэ. Easy. Анх тоглождог бол. Тоглоход тийм хэцүү гэж бодохгүй юу? Амар дэмэж нь бол өндөр. A плюс-ын дээр зэрэглэлийн яг S зэрэглэлийн өндөрлөж. За би бүгдийг нь яг дуусгаад танд танилцуулъя. Бай. Бай. Сая чи би янзлаа. За. Ийм байна даа. Энэ бол амар Карма маха шах. Ядарч шүү. За ликер тэгээд. Наа чинь жижигдээ орно шүү. Тэгээс би ингэж ялгарчлаа хэцүү болтой Бани, Алтус, Алукор, Чо, Харит. Тэгээд Харит, Кадия, Бакито. За S зэрэг дээр бол Тамуз, Аргус, Южон, Плеве, Дайрот, Грэнжер, Клауд, Ханзо, Карина,. Ланслот Линк. Нөгөө талд бол S зэрэг дээр бол Гүневер, Балмонд ийм их баатар байна. Альфа Legend байж болох. Гүсюн, Эсмералда, Броди, энэ чи хэн блэ? Аа, тийм шүү дээ. Чи юм бэл. Арлот, Сиси, Лукас, Лукас, Маша, Натан, Натан, Нолан, Нолан, Купалан, Купа, Руби, Селена, Ван Ван, X Борог, Амон, Алус, Панедита, Парамис, Мелиса юм блэ энэ чинь? Аль энэ үү? Joy, Joy биш ээ. Аль? Joy тийм. Ханаби, Beatrix, Като Кача, Валерик, Хүүхмэн, Шахай, Франко, Харли, Лайла, Ирител, энэ чинь юм блэ? Жо. Жоухэд, Ишка, Мартис, Чанги, Леомар, Пистам Леомар чи багийн тулаанд аймар шүү дээ. Хелкүр. Энд писта аймаар штэ. Э хэсэгт байсан юм. Кагүрэ. Энэ писта чи энэ чун болдог. Энэ блэ? Трезла, Суё, Мия, Наталия. Энэ чи хэн блэ? Хин. Барац. Энэ писта хэн? Рожер. Барак, Эдора, Лапу, Лапу, Клинт, Хайлос, Эдора, Джонсон, писта амар холдоод шүү. Жулиан, Чүшин, Зитян, Карина, Кари. Каририри, Каририри гэх юм уу? Кими, Бадан, Лунокс, Лили, Одит, Селена, Опис, Полар юм билээ, Опис юу юм билээ бас. Москов, Валер, Сора, Ишки, Ишкижики, Ишка, Ив, Ин, Акай, Виксана. Юу хийгээд байгаа юм? Эстес, наад чин Кагуре, нөгөөдөн Баксия. Баксир билээ. Энийг үү? Биш хажуудах нь. Энэ үү? Тий. Бэгэр гэсэн нэртэй. Валентина. Валентина, Нана, Нана, Уранус, Сицилион, Описита, Флорин, Фарса, Циклоп, Зиллон, Сабер, Заск, Бэйн, Бруно, Ханзо, Кубра. Энэ Ханзо юм уу? Хаябуса. Хаябуса биш нэр. Кубра, Минса, Минстрайт, Тэгрил, Сун, Атлас, Кремл, Кремл. Кремл, Алис, Хилта, Кача, Кача, Вэл, Минотавр. Анжела. Энэ писта дээр орно шүү бас. Энэ писта бүр дээр орно зөө. Энэ бараг Аа юм шаа. Чипу. Чи писта мапны хаан ч байсан багийнхнаа дуудаж ирээ хойлт. Энэ нөгөө Горг, Гор. Харли, Халит. Харли. Энэ чинь Лолита, Новори. Новория, Диги, Селена, Селена байла Карина ч юм бэл. Парамис, Гүлүү, Горд, Горд аймаар штэ писта. Писта аймаар баатрууданд орж. И суши аймаар. Энэ пис заваар аймаар чи яагаад аймаар баатрууданд орж. Би тоглож чаддаггүй guys. Уучлаарай бая. Би тоглож чаддаггүй шүү. Писта.